Hi guys, та бүхэнтэйгээ дараагийн бичлэгээрээ уулзж байгаа таатай байна. Энэ удаагийн бичлэг маань 12 сарын 31 буюу онцлог тохмчоо найзуудтайгаа хэрхэн өнгөрөөсний талаараа жижигхэн бичлэг болгож орууллаа. Бид бүхэн Дархан хотоосоо Эрдэнэ хотын зөв Хөлгийн жолоо мушгаад 4-5 цагийн үед нэг хотод очихсан байгаа. Тэгээд найзуудтайгаа бүгдээрээ хамтдаа нийлээд шинэ жилээ тэмдэглэх хаусанд очиж бэлтгэлээ базаасан. Бэлтгэлээ базаадаа жоохон ажил их яарал сундруу байсан учраас ширээсчсэн үйл явцад бичиж амжаагүй. Дуусныхан дараа зураг ингээ оруулж юм. Дээш тэгээд солих бас үйл ажиллагаа маань хийсэн. Олон хүүхдтэй бид ч бас олон хүүхдтэй байгаа учраас хүүхдэд хавцыг бас солих гэж ажил нэлээ орсон. Манай энэ хаус маань бол дотроос хүүхдүүд саадхан нэлээд олон тоглоом, пилат, караоке, PlayStation байсан болохоор хүүхдүүд маань бас нэлээд сонирхолтой өнгөрөөсөн. Ингээд бид альбом стори үйл ажиллагаа эхлээд мэдээж энэ 5 хүүхэн маань зургийн үйл ажиллагаанд ороод зураг харуулж үйл ажиллагаа эхэлсэн. Бид бүхний зургийг бас энд харуулчихъя. Нийлтийн дараагийн үйл ажиллагаа өвлийн үгэн энгийн байдлаар орж ирсэн боловч хин хөлтүүд маань бол өвлийн үгэн ааваа танаа зарим ааваа зарим хоёрын ах байна гэл өвлийн үгэн аав маань жоохон танигдсан. Амар гэсэн танигдсан гэсэн альбомсоор хүүхдүүдтэй бүгдэнд нь сайхан бэлгийг гардуулаад тэгээд бид бүгднтэй нэг зураг аруулсан боловч би чаахан залхуураад 2-3 хүүхдтэй зургийг нь оруулчлаа. Энэ баг хэдхэн зураг болсон гэж бодчихноо. Мөн бид бүхэн азийн суглаа явуулсан байгаа. Манай мөнх хоёр найз маань хурдан одны дааг суглаанд оролцуулаад Ганбат найзын маань ийм баг хөө Ачир эрдэнэ маань ийхүү суглаа суулсан. Зурган дээр харагдаж байна. За ингээд үүдээ бас энэ ондоо азтай хямртай байгаарэ гэж хүсье. За ингээд бид бүхэн өвлийн үгэн зургаад дуулаад зарим нь дурсгалын зураг авахсан өчүүд харагдаж байна. Бид бүхний дараагийн үйл ажиллагаа маань оны шилдэг гэр бүлүүдэд шалгаруулах үйл ажиллагаанаас зохион байгуулагдаж байна. За энэ үйл ажиллагааг маань манай нөхөр мөнх өргөл маань гардан зохион байгуулсан байгаа. Ганбат соёлын танаа 2025 оны ажил бүтээгээр дөрвөн унжиж алдар 2-р зэргийн алдар басыг гаргасан гэр бүл өөрийнхөө ирээдүйн төлөө тууштай зүтгэн амьдралын сорь бүхний хатгатаа даван туулж өсснийг өндрөөр үнэн тууштай тэмцэгч гэр бүл намнаас илэрх за хэмжээний дэвштэй болсон байна. Үлцэн нэмэцүүдээ зургийг оруулчих. Одон горлогч, хоншоортой хүлээгч. Агуурт нь болохоор ЭМО гэх бүл нэмэц. Хамгийн сүүлд нь тууштай тэмцэгч гэсэн дөрвөн нэмэц болсон байгаа. Бид бүхний хүсэн хүлээсэн онцлогдох торгон мөч маань хүрсэн байна. Хүүхдүүд маань бүгдээ өөрхөн зогсоод ингээд шухаасаа бодуулаад онцлогдох мөчөө хүлээсэн. За томчууд бид нар ч гэсэн бас ялгаа юу байх вэ? Шухаасгаа бэлдээд за манай найз ган үеиг маань слэт авсах гад тийшээ бэлэн болж байна. 12 цаг 00 минутыг бүтээгээд хажинаа за цогтдаг эсвэл гоё харагдаж байна. Ингээд бид бүхэн 2025 оны өнөөхөө амжилт бүтээлээр өдөж 2026 оноо
бүгтэн авлаа. Энэ үртэл бидэнтэй хамт исэн та бүхэндээ баярлалаа.